Бараа материал дээр нэмэх хасах тохируулах хэрхэн хийх вэ? Барааны менежмент хэсгийн тохируулах зэсний тохируулах хийх рүү орж нэмэх товчийг дарна. Тохируулах хийсэн огноог сонгоно. Орлого зарлагын төрлийг сонгоно. Тохируулах хийх гэж байгаа барааг оруулна. Гүйцэтгэх хийгдэх салбар байршлыг сонгоно. Барааны тоог оруулна. Бараа нийлүүлэгчийг сонгоно. Бараа хүргэгдсэн огноо бараа дуусах хугацааг оруулна. Барааны нэг журтаг ийг оруулна. Орлого зарлагын төрлийг сонгоно. Тохируулах хийх гэж байгаа барааг оруулна. Гүйцэтгэх хийгдэх салбар байршлыг сонгоно. Зарлага гаргаж байгаа тохируулах хийсэн тохиолдолд хасах тэмдэгтээ тоог оруулна. Орлогын дугаарыг оруулна. Төлөвийг тохируулах хийсэн болгож өөрчлөн хадгалах товчийг дарна. Орлого болон зарлагын гүйлгээний өртгөн тэнцүү байх шаардлагатай байдаг ба өртгөн зөрүүтэй гүйлгээ байж болох бол чекбоксыг чеклэж өгнө дахин хадгалах товчийг дарж хадгална. Хэвлэх зэсний баримт товчийг дарж баримтыг хэвлэнэ. Бараа менежмент. Тохируулгын лавлгаа. Тохируулгын лавлгаа авах гэж буй огноог оруулан хайх товчийг дарна. Мөн дэлгэрэнгүй лавлгаа чекбоксыг чеклэж хайх товчийг дарснаар тохируулгын гүйлгээний дэлгэрэнгүй мэдээллийг харах боломжтой.